Fix Your Style ярмарк худалдаа. Чанар болон цаг үр өнгөний шилдэг коллекцийн шинэ загваруудыг танд барьж байна. Та худалдан авалт хийхдээ сонгосон бараандаа өөрөө хямдрлаа сууж, хямдруулан авах сонирхолтой боломжууд таныг хүлээж байна. Улсын төлөврийн 2 дугаар давхар байрлах үзэсгэлэнгийн танхимд 6 дугаар сарын 14-өөс 25-ны дуустал үргэлжлэнэ. Брэндинг таны хэрэглэн зориулж, Nomin Fashion.